Хай, хүүхэд цэцэрлэгт нь хүргэж өгье. Өнөөдөр 6 сарын 21 зуны туйл. Юу вэ? Юм ярьж тойлчиж. Юу вэ гэхлээр нар яг дэлхийн бөмбөрцгийн хамгийн хойд хэсэг лүү чанх игц тусдаг юм шүү тий. За сайн мэдгүй ямар ч гэсэн өдөр хамгийн урт, шөнө хамгийн богино байна. Гэхдээ бөмбөрцгийн экваторын урд хэсгийн орнууд гэхлээр одоо монголчууд их байдаг Австрал тэнд бол яг эсэргээрээ өдөр хамгийн богино, шөнө хамгийн урт өдөр тохиож байгаа тийм юм чин гялс амжуулаад хэлчихээ сайн нөө гэлөө Австралид байгаа монголчуудаа гэж мэгэсэн. Өнөөдөр би хуушур хий. Өчигдөр өвгөн нөхөр яг нэг сонгуулаа бит хоёр явж өгчөөд тэгээ хуушур идмээр байна гэсэн баггүй юу. Таанч амар халуун өдөр байсан болохоор халууцаад хуушур хийгээгүй хоол захиалаад итцээ. Өнөөдөр болохоор гадаад нэг бороо туслаад гоё байна. Тэгэнгүүт нь хуушур хийчихээ. 28-нд одоо Монгол сонгуул болно. Тэгэхээр та нар маань зөв сонголт хийгээрэй за гэдэггүй худлаатлаа. Зүгээр хувь хүн гадны нөлөөллийг маш багаар аваад тэгээд бие даасан хараад бусаар өөрийн зөв гэж ботсон сонголтоо хийнэ гэдэг чинь л тэр чинь зөв сонголт шүү дээ. Тэгэхээс биш аль нэг нам эвсэлвэл аль байх нь нэг сонирн биш л дээ. Хувь хүний л сонголт. Энэ утгаараа би бас сонголтоо хийсэн. Хэлчихв. Хэлж болох юм болов байгаа яагаад гэвэл нөгөө гадаадд байгаа монголчууд төрүүлээд сонгуулаа өгсөн шүү дээ тий. Тэгээд тэд нар бас зарим хүмүүс өөрсдийнхөө сонголтыг ил зарласан байсан. Тэгэхээр бас хууль бус биш байхаа. Би болохоор шинэ нэгцэн эвсэл төгсөн. Яагаад гэвэл би одоо үзэл санааг нь сонсож, ойлгож, суралцах дуртай зохиолч Намин Чимэдгой, нэр дэвшигч Баттбиндгойг дэмжиж сонгуулийн ажилд нь оролцож байгааг одоо уншиж мэдээд тэгээ дэмжиж эхэлсэн байхгүй юу. Баттбиндгой болохоор бас үндэсний үзэлтэй өв соёл, ёс заншлаа маш их хүндэтгдэг хүн байдгийн. Гэтэ би фэйсбүүкээс нь л тэр тухайн мэдээллийг авсан л та. Тэгээд бас энэ нэвсэлд эдийн засагч Баяр Хүүгай, сэтгүүлч Отгонгой эдгээр хүмүүс нэр дэвшиж байгаа. Тийм болохоор би бол ер нь энэ намд энэ нэвсэлд бат итгэлтэй сонголтоо хийсэн. Гэхдээ энэ нэвслийн бас дийлэн хүмүүс нь бол сайн судлаагүй мэдээгүй байгаа. Тийм болохоор яриагаа энэ хүрээд зогсооно. Тэгэхгүй бол сурталчилгаа болчих гээд байна. Гэхдээ би бас яг нийтийн сонголтоос жоох хаяагаад идэв. Одоо ер нь тэгэл дийлэн хүмүүсийн төвшин ямар байна? Түүнд таарсан амлалт төгсөн намл илүү оноо цуглуулна гэсэн үг шүү дээ тий. Одоо жишээ нь за одоо Европын өндөр хөгжилтэй орнууд л гэхэд тентхийн улсын нөөрэө баян. Тийм болохоор хүмүүс нь харьцангуй бие даасан хараат бусаар сонголтоо өгөх магадлал өндөртэй гэж үзвэл арай жоохон ядуутар улсын хувьд бол илүү их мөнгө амлсан тэтгэмж халамж тарай гэсэн намын хүслийг бол илүүтэй сонгож гаргах нь магадлал өндөртэй шүү дээ тий. Тэгэхээр тэгээд нөгөө хэсэг одоо өөрийн хүчээр хөдөлмөрлөө цөмөрөө баялагийг бий болгоё гэсэн хүмүүсийг жоохон хорлож гоод байх бас нэг талтай юм шиг санагддаг болохоор бас сонгуулийн одоо юм гэрчмдээ тогтолцоонд жоохон эргэлзэж байдаг. Тэгээд бас тэр тусмаа нөгөө сонгуулийн хандаг бол бүр сонь санагдаад идэв шүү дээ. Нэг сонио мөнгөө өгөөд ялахыг хүлээж игээ одоо боцооч юм шиг. За тэгж хардгуу маа гэхэд угаасаа л ингээд тухайн бүс нутагтаа ажиллаа хийгээд эхэлсэн одоо ирэх барьж байгаа намын гишүүд бол илүү рейтинг өндөртэй, илүү олон танигдсан байгаа шүү дээ. Тухайн бүс нутагтаа танигдсан байгаа. Тийм болохоор илүү их мөнгө цуглуулах боломжтой гэх юм уу? Тэгээд огт танигдаагүй дөнгөж хийж эхлэе гэсэн хүмүүсийг яаж мэдэж ханд өгөх юм? Тэр хүмүүс тэгэхээр яаж сонгуулийн ажлаа сайн хийж чадах юм? Битгүй жоохон сонь санагцсан. Өнөөдөр шинэ 16-ны сар гарч байна. За бай.